Хэрхэн Goblin King-ийн даалгаврыг биелүүлэх вэ гэдгийг хэлж өгье. Эхлээд Goblin King бол энд байдаг. За, энд бол сууж идэг би. Нөгөө хийцэн болохоор. За, Goblin King эхлээд 5000 төгрөг нэхнэ. Тэгэхэд та нар авчиж өгнө. Дараа нь 100000 болон Diamond нэхдэг. Лөө. Үгүй шүү дээ. Юу нэхдэг лээ? Аа. За, мэдэхгүй, та нар хийсэн байх. Дараа нь 15,000-ыг Diamond-тэй нэхдэг. Дараа нь 20,000-ыг Emerald-тэй нэхдэг. Дараа нь 25,000-ыг Ruby-тэй нэхдэг байгаа. Тэгээд та нар бүгдийг нь уншиж өгөөл тэгэл тэнцүү нэг сүүл дээр түлхүүр үлдээчихдэг. Энэ дээр нэг нь аваад ийшээ орно доо.